Сонор мэлах цаг толилуулж байна. Дараах зохиолыг танд албан ёсны эрхтэйгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдээд цаг алдалгүй зохиолон сонсороо. Оюуны өмчийг дэдэлж байгаа танд баярлалаа. Зохиолыг бичсэн Гал Баяр. Чөлөөгүй чөлөө. Дөрөвдүгээр хэсэг. Нар жаргах талдан гарч уулын сүүдэр хэдийн буужээ. Мортой моргүй хэдэн хүн нааш цааш холхино. Хандван уулын оройд гарн сууж талбур тишэн дурн тавина. Цого вантанта буцта. Хүүгэ хөдөлүүлчихэд ир. Би хүний аван сайн мэддэг мөрч авч зам тосъё. Та хоёр хоног юу ч хийсэнгүй ядарч байгаа. Гэхэд хандван уртаар санаа алдан хөмсгөн зангидж тэг идэ. Ядаж хүүгэн эцсийн замд үдий. Чиний хүмүүс ч ядарчглаа. Чи над сандо амбан амьд барьж ирээрээ. Гинж хилээд мориндоо мордон хүрээ чиглий явлаа. Өвөр байгальд цог ирэхэд нутгийн хүмүүс найртай ухтан авцгаав. Уулын урдсан дэрхэд мөрчхүү сайн байна уу ахлахаа гээд ухтан авав. Таны гэрхээр өвөө дуудаараа гэсэн би өвөөг дуудчих уу? Гэхдэн цог тэгээтэг гэв. Тэнд байгаа хүмүүс ай хайвалгүй амар амьдарч байлаа. Тэд маш удаан ярилцав. Танай хүмүүс Монгол руу орж суурших хэрэгтэй. Мөн Орсын их цэрэг ирж бас сурахтай байна. Тиймээс дөрөв хэрэгтэй. Бид богд хантаа уулзсан. Та бүхний хүлийн авч газар нутаг олгон суурьшуулна гэсэн. Хэмээн цог хэлэхэд бүрээд явгүн. Та бид нар чухал мэдээ хэллээ. Одоохон хүмүүстэй мэдэгдэй. Гэв. Хүүхэд эмэгтэйчүүдэд нүүлгэх хэрэгтэй. Гэхэд бүрээд явгүн. Монгол улсыг тусгаар тогтнож байгааг өвөг дээдсмэн мөн чигэхгүй лээсэнтэй. Хойд нутаг руу манжаас төрвөж орж ирсэн ихэнх язгу уртнууд алтан үргийн айлууд байгаа. Гэхэд цог. Та бүхнээс би бас нэгэн гуйлттай ирсэн байгаа. Сандо амбан энэ зүг цухтаасан боловч хаан явна олдохгүй байгаа болохоор мөрчнэрийг чинь туслуулах хэрэгтэй байна. Гэхэд бурайд өвгөн туслалгүй яхав хэмээн нарчхан хэллээ. Гэхдээ сандо амбан мэрэгсэн алуурчин хятадар хамгаалуулдаг бас хурдан буутай. Тийм болохоор амархан баригдахгүй байхад гэж цог хэлээд босч гансаа нэрн тамхитатлаа. Хяг таар орсон бол чиг хоёр газар арала гарч ирнэ. Бусад газраар шууч нэвтрэхэд хэцүү гэж бүрээд өвгөн хэлээд газрын зураг дэлгэн тойрон зогсов. Цог маргааш энэ цэг доттолт хий. Тэдний явж байгаа чиглэл зөвхөн буугаар сайн бодох хүний авчаваарэ гэв. Цог айл хунараар явхад хоёр чайлыг алж талан охиныг хүчээр авч авсан сурагтай байлаа. Тэрээр дараагийн айлын зүг давхин зам төвчлэн очиход тэр айлын гадуур арваад мөртөнтэй явж одсон байв. Тухайн айлын зүг явсан боловч тэр айлын хамгийн эмийг тонон ганц бие эмэгтэйг нүцгэлэн хүчиндээ далжсан байлаа. Маргаа шинүүгээр явна. Араас нь явахгүй байгааг мэдсэн бололтой. Аачуу арх хүүхэн эргүүлж яваа юм байна. Маргааш тэр айлд бууж мэднэ. Арваад мөртөнтэй яваа болохоор бид дийлэхгүй байж мэднэ. Тэр айлд арх болон унтуулах юм хүргэе. Ганц нэг хүнэн чорхий. Гэхэд мэдлий гэж хэлэн цэргүүдийн авч тэр айлын зүг довтлон очоод гэр бүлийн хүмүүсийг зугтаалган тэнд тусгай бэлдсэн эмэгтэй эрэгтэйг байлгаж дахиад нэг гэр барин хоол бэлдэн тавилаа. Сандо амбан тэнд маргааш хилснэр ирэн ууж идэж өнжин удалгүй бүгд ухаангүй унтсан байв.
цог мөрнөө сон бүн ганцхан санд амбан хүлэн авч явлаа. Тэр шүндэн явсаар өглөө хяхт ороход хандван хүлээж байв. Наатха буулга хэмээн хандван гэлэхэд санд амбан хүлээтэж ихтэн газар буулган унгав. Тэрээр ийш тийш аврал хайх мэт хараад хандван харж хандван хөсри газарт үрээ булчхаад өссөн тайлхар нэгсэн биз дэ? Алч юм уу? Орсон шавхруун цаджээ? Гэж өөрсөндөө алив муугаар хандыг яварна. Чам шиг манжин хааны уяаны нохой зүхтагаад хаан очно гэж сүүлийн шарваадч баригдахгүй байх чинь яагав? Гэхэд санд амбан хэн? Чиний хүү ишиг шиг чарлаж байсан ш. Гэхэд хандвангийн царай нь хухаарснаа ухсгийн сэлмэн суглан цавчин унгав. Намрын сар сүйдэн орж өвлийн ирч эхэлсэн өдрүүдэд нарны илч гунигтайхан хүйтник сүлэнэ. Богд хааны ордны юм тойруулан шадар цэргүүд эн тэнд харуул зогсох ба хашааны өвдөг нээж хааж өг хоёроос гурван хаалгач хянар дээдсүүдийг хөндлөн өгтөн авч морь тэргнээс буулган морийг тэргийг нэг навн нааш цааш хөтлж авч явах ба буусан ноён ихс дээдсийг дагуулан явж ордны үүдэн дээр эрэхэд булган дахыг нэгэн шивгчин аван хосорч ордон луу халах нөмөрхтө орно. Гадаа байгаа нь бэл бэс занг баг цолтой төшмөл бичээчэд бөөгнөрөн хүндлэгдэн ирж байгаа дээдсүүдийг нэг бүрчлэн харж ажиглан тэр гүн энэ ман ирж байна гэгчлэн хоорондоо ярилцсан. Хоорондоо мандлан хоёр хэсэг болсон зугларсан байдлаас харахад илт байв. Энэ бүхний хооронд аль ил талд нь тал алдахгүй санаатай царай харан залтай наргагүй инээх нэгэн ч ирсэн байлаа. Өмнөх засгаар бол манжин талыг ихээр дэмжиж байсан гурван төшмөл өөр хоорондоо сим сим тохилцсон ярина. Нэгдэх төшмөл саанд амбан алга болоод чимээ алга. Яасна мэдгэдэхгүй сураг алга байна. Алтан ургийн намнын сүрэнгэл ахай төрийн хэргийг мэдүүлэх болтойдаг шүү. Химээн дурнхаа хурц харцтай шар хүн сөөгөр хитэн сахлан хөдлөн гараа ингэртэй зэрүүлэн хөөргө атгасан чигтээ сэрэмжтэй нарггүй хэлэхэд нөгөө нэгэн төшмөл ийш тийшээ харан нилээд бүдүүн сахал самбааг урт тавьсан бэйс цолтой төшмөл мөнлөх нухацтайгаар тэгвэл маний толгойгч үүдэн гарахгүй дээ. Хизэнээсэн алтан ургийнхан хоолон сугны манийг өөд татуулаагүй. Уулан манжин үйд бол алагчлуулахгүй амь зогоогоод болоод л байсан. Богд хаанд хатан манахаас өгвөл ямарв? Намлан сөрөн төрөө мэдэг бид ходоодо мэдэж болон шүү дээ. Гэхэд өнөөх төшмөл юм. Бодхол хэрэг. Хатан уу? Хутагту. Гэхэд гурав дахь төшмөл нь Сандо амбаныханд гээд манийг одоо нэгж гарахгүй дээ. Богд хаанаар л бамба хийхгүй бол нөгөөх манж цол бэл бэсгүй болбол хүний нүр хэрхэн харахав гэж жагжийсэн намхан бүлтгэрнүүдэрэн ээж тийш харан хэлэлцэн. Хоёр дахь төшмөл за орцохох уу да гэхэд бүгд тагалдан явцгаалаа. Инхүү олон ноёд төшмөд ордныг бараг дүүргэв. Хаан удмын ихэстэй цэсүүд урдуур, ихэстэй цэсүүд дундуур, ард баг зэрэгтэй төшмөдүүд зэргэрийн эгнэн зогсцоож байлаа. Төр засгийн хорог 8 хүн тэргүүлэн урд гарт суусан байв. Инхүү ахаа ихэстэй цэс босож их төрийн жолоог атгалцаж ирсэн эрхэм төшөөдийн амгалан айлтгая. Энэхүү өдрийн сайн цагаар эрхэмүүдийн ирсэн явдал нь тэнгэр бидний талд гээх бизээ. Урд зүгт див байгуулагдан удахгүй цэ хэмээх сайд цэрэг аван ирж байгаа сурагтай. Энэ нь өвөр байгалийн босолгыг дарах нэрийдлэр манийг хянах санаатай биз. Бид эвлэлдэн нэгдэж чадах бүхнээрээ тусаар улсын тунхыг хамгаалан тэмцэх ёстой. Тиймэд Монгол улсын усыг л ууж байгаа бол Богд хаан шиг алсыг харж хэдхэн зүй. Бид өмнө засгийн цол хэрэгмийг аажмдан Монгол ухсааны цол хэрэгмээр мэдүүлнэ.
эмэс та бүхнийг энэ санаач хэлэхгүй байхыг хүсье. Эн хо өргөх бичгүүдийг эрхэмдээ цүүдийн моторт хөргөж байна гэд бичгийн төшмлүүдэд гардуулан өгөхөд тамгын бичээч. Засгийн таван зүйл бичиг эхнийх нь хүлээн авсан тамгалж батлаад яамдуудад хөргий гэхэд ахад эдэс таван яамын засаг тогтоох тогтоолыг өргөн барьцуу. Мөн журам баримтлуулсаар цааз болно. Цааз мөрдүүлсээр их цааз болно. Их цааз мөрдөгцсөөр их засаг хууль болох. Их хааны хуулийн засгийг тамгийн газар болон шүүх засгийн хуулийн бичиглэлийг өргөн барьсуу. Мөн төрт ёсны өмсгөл, ёслол, туг сүлд, магнаан давуллыг мөн сэргэн бичиглэн хөргсөв. Мөнхөө удам ухсааны ургийн бичлэлтэр төрт ёсны үйлийг өргөжлүүлэх их төшмөдийн ёслолыг хөргсөв. Мөн хүрээ хороо болон Монгол нутагт оршин суух иргэдийн амар тайван байдлыг хүргэн энэхүү санааг богд хааны тамгаар тамголон их зарим бичээсийг хөргөх тухай хэлцье гэв. Зарим төшөөдийн санаа амарсан харагдана. Хурлын их төшмөл энэхүү хэлцэн олон ноёдын санаа бодлоо сонсгож болно гэхэд нэгэн төшмөл эрхэмд ээцээ дивгийн сайдыг бид ямар байр суурьнаас хүлээн авах ёстой болоо гэхэд намнан сүрэн бидний ард орс улс бий. Тиймээс манай улсын дотоод асуудалд оролцох хэрэггүй. Эрхэм ноёдод сануулхад цэн ноёнтой ховын уулзалт хийхгүй байхыг сануулъя. Гадаад яамны сайд ханд банд хэрэг хэлцэх болно гэв. Тэгэхэд бас нэгэн төшмөл цаашлаад татварыг бид ардуудаас авсаар байх уу гэхэд ханд ван санги яамны сайд энхүү албан маргаашаас хүлээн авах болохоор татварыг аль болох хөнгөвчлөх бодлого барина гэв. Бас нэгэн төшмөл манжийн татвар өгөхгүй болохоор цол хэрэгмийн цалин бүнлүүгөө бид эрх хэмжээг заахад хүнд болоод байна да эрхэмэ гэхэд нь даалам хүрээний олон шам нарын дэмжлэг үгүй болсон. Хүнд байгаа болохоор та бүхэн энэ тал дээр шин татварын хэмжээг заатал хүлцхийх хүсэе гэж нэлийн нухацтай зүйлийг энэ өдөр хэлэлцсэн зүйлсэн богд хааны тамгаар баталгаажууллаа. Энэ бүхнийг далдаас чимээгүйхэн нэгэн хүн харж зогсож байснаа эргэж харан алхах нь цог байв. Цогийн урдаас нэгэн хамгаалагч яран гүйжирж мэхий ёслоод ахлахаа уурхаа явсан хүмүүсээс хэл иржээ гэхэд цог бүгд ирсэн үү хэмээн асуув. Үгүй ахлахаа, нэг л хүн ирсэн ч маш хүн шарахтай ирлээ. Хаан марав тэр хүн та тийшээ явна уу гэж ордны баруун хаалга руу заан тэр зүг рүү түргэн түргэн алхан гарахад нь хаалганы гадна талд нилээд шарахтсан цусан нэвчсэн сүрэн хэмээх залуухан хүү амаран гулгин цус харган амьд төдий байлаа. Цог сүрэн хэмээн дээлийн уран задлахад цээжнээс нь цус олгойтоход гараараа дарж алив дав аваад гоо гэд цээжин түшиж байсан залууг өрг хэмээн даран боохот ухаан норж гарна. Ахлахаа энийг ав гэд төрүүгийн тэмтрэх залуухуу сүрэн нэл цусанд булагдсан элгэн дээр зурсан газрын зургийг арайхан гаргаад ахлах алагдсан. Би арай хич ирлээ. Тэд отож байсан байна. Амбны хаттууд гэж хэлэн нэгэнтээ огсоор ухаан алдав. Тэд өргөж ордны харуулын гэрт оруулан зүрхийн чагнж үзэхэд амьсгал хураасан байлаа. Энэ бүхнийг бас нэгэн хүн маш нууцхаагаар ажиглаж хараад түргэн түргэн алхан ордны нэгэн шивэгчэнд шивнэв. Өнөөх шивэгчэн чимээгүйхэн алхсаар ордноос гарч явлаа. Мөнхүү шивэгчэн тэр чигтээ явсаар Майклын байшингийн дэргэд ирээд хаалгыг тогшоход дотроос нэгэн хүн гарч ирээд оруулав. Шивэгчэн эзэнтэн яаралтай хэл ирлээ гэж хэл гэхэд барлаг эзэнтэн байгаа таныг оргож байна гэд шивэгчэн оруулав. Би ордноос ирлээ гэж шивэгчэн гэлэхэд Майкл дашин дэв чамааг явуулаа юу гэд сонгоширтэн зогсох зуураан эргэж харан асуухад нь шивэгчэн тийм ээ
гээд иш тийш гарахад Майкл үүдэн зогсох шивгчинг гар гэж төглөө. Төвний гарсан хойно нэгэн хүн уурхагаас ирлээ гэсэн ирээд өгсөн гартаан гатрын бичиг дамжуулсан. Ойлголоо. Явж болно. Гээд гар гэж өг хэмээн үүдэнд байгаа барлагт хэлэн гарч явв. Утаж төдөлгүй дахин хаалга нэгдэж барлаг эзэнтэн нэгэн хятад хүн тантай уулзъя гэж ирсэн байна гэж хэлэхэд нь оруул хэмээгээд Майкл эгэтэл хаан болсон мэт авирлана. Утаж төдөлгүй гаднаас нүрэндэн соривтой хүйтэн харцтай янкер халдсан толгойдон үстэй тоорцог дарсан бөөвгөр манж хөрм жимпитл бүсбүсэлсэн хятад залуу орж ирлээ. Майкл хэмб хэмээн асуухад хөлсний алуурчин хятад амбаны хүн байна. Амбан байхгүй болохоор танаад ирлээ гэв. Аа зөв зөв. Амбаны нутрагнууд байх нэ гэхэд хөлсний алуурчин за тийм ээ гэв. Майкл нашасо гэд ширин дөрж суулгаад өрөнч ус гараа элгэн дээрээ зөрүүлэн хойш нь алж суугаад богдын туршуулууд та тулгарсныг мэдсэн. Би ч бас мэдээллийг олж авч чадна гэхэд хөлсний алуурчин хятад харцсан тогтохгүй гөлцөхөд нь зүгээр дээ. Би бол монгол хүн биш. Тэгээд ч манай уурхайг мэдгдэггүй ч сайн байна. Амбны хүмүүсээс өөр хүн үлдсэн үү? Өөр хүн мэдж байгаа юу гэж асуухад хөлсний алуурчин үгүй гэж хариулав. Та нартай Монголд амьдрахад хэцүү болох тийм үү гэхэд хөлсний алуурчин хятад дуугаал толгой дохив. Майкл танай хүмүүс надад үйлчлвэл би дуртай яг хүлээж авна гэв. Хөлсний алуурчин хятад тань талархлаа хэмээ. Бид дөрүүлээ үлдсэн. Миний хүмүүсийг оруулно гэд гараа зангидан яслахт нь Майкл та нар сайн амарч хаад өчигдрийн хөөж ирсэн хүнд чинь уурхан гадрын зураг ирсэн. Тэр ордны хамгаалтын ахлахад очсон сурагтай. Маргааш тэрнийг олж ирээрэй гэд гараан саван бахтангүй харцаар өрөөнд дотуураан алхангаан сүйх бэлд чойдгийг дууд хамт явна гэж хэл гэд Майкл ордон руу явахаар зэхэн гарлаа. Чойдг мөн гэрээс гарч ирэв. Тэрээр эгээтэл тайч хүн шиг өндөр хантааз үйтэн хуар дээл бас бус мөнгөн зүйлтүүд зүүсэн байв. Тэд зэрэгцэн тэргэнд суугаад хөдөллөө. Майкл чойдг чи хүүхдээ олсон. Харин ван гүнж цолгүй хоцорсон ч одоо чам далтны уурхач нь үлдлээ. Яаж өөр юм болох вэ гэхэд чойдг би авлаач маргааш л нэг чон дайран унгаж тастаад идэх үз. Ядарсан хүн эн чинь ахтах тоглоом. Харин та ямар бодолтой байна вэ гэхэд Майкл алтны уурхаагаар одоо богд хаан амин хамгаалах гэх биз. Тэр одоо алттай байж гэмээн алтан ургахныг тогтоо чадна. Хүчгүй бол одоо тэр хүн хинч биш шүү дээ. Энэ олон ван гүнгийн цалин пүнлүг хэн гаргах вэ? Алтан ургахныг тогтоож дийлэхгүй шүү дээ гэх зур хөтөч ордны үүдэн дэрлээ гэж хэлхэн сонсогдов. Тэр хоёр бууж ордны үүдэн дээр пайз үзүүлэн ороод хаантанд Майкл ирсэн гэд хэлээд өгөхгүй юу гэхэд шивгчин та намайг дагаад яваарай гэж хэлээд дагуулан хааны өргөө рүү орууллаа. Богд хаан өвлийн өргөөндөө судар дэлгэн сууж арцгүй жунгасхан майн уншин завлан суусан харагдана. Хаантны амрыг ирэй гэд Майкл бүрхмэлгаан аван ясллаа. Аа Майкл наашасо гэд өндөр тансаг маш том хүрэн модон зааны ясан хүрээтэй ширээн дөрж махир төшлөгийг налан суугаад эрхэн шарх хилгэн бугуйндан эвхэв. Мөн Майкл чойдог хоёр ойртон ирж ширээний нөгөө талд гарн суулаа. Майкл хаантан өчүүхэн хүн би таны байр байдалд санаа тавин ирлээ гэхэд богд хаан чөлөөгүй чөлөөг минь олж хараад ирв. Монголчуудад нэг ийм үг байдаг юм. Чойдөгчийг сайн мэдэх байх.
Nayın asılsın ki nar gardıgar angarsa arlı bayağı olunu geç. Hedibi yatırsın ki şaşını olun şevin rasımın teyim camır salıqı bayağı. Gekid Michael. Ta Mongolçuğudun hobid yag odo sanda ombun metil haragid hıvaydı gij zavun. Gebe. Надад тэгэд ямар зүйлийг санал болгохоор ирсэн бэ? Гэж богд ханыг асуухад Майкл би таныг мөнгөөр таслахгүй байж чадна гэдгийг л хэлэх гэж ирхэмэ. Мөнгөөр та хэнийг ч буулгаж чадан шүү дээ. Гэд мөнхүү хайрцагтай алтан гулдмаа гаргаж ирэн өмнө нь өрн тавиад. Одоо уурхай та бид гурвыг өмж. Тийм ээ. Хэдий тусгаар улс болохыг хичээж байгаач мөнгөгүй бол би хинч биш. Энэ улс ч бас. Мөн таны эхний ээлжийн зэвсэг орж ирсэн байгаа эрхэмэ. Гэхдээ богд хаан тэрийг цэргийн яамд хөргүүлэн тооцож авна биз. Одоо ойлголоо. Гарч болно. Та хоёр одоогоор над итгэж болноо гэж хэлээд гаргалаа. Майкл санаа намарсан байдлаа гадагшаан гарч шилэн дохируулж зүгэд ихэд сэтгэл нь хөдөлсөн дүрээр ээж тийшэн харж ганц нэг зөрөө өнгөрөх шивгчтэй энийд алдан ёслон. Чойдөг Майкла энэ юу нь юу болчихов? Та хоёр яриаг огт ойлгосонгүй. Зөвшөөрчих үү? Зөвшөөрүүлчих үү? Гэхэд Майкл за да. Танайхны ярдгаар Тэмээгээ хөтлчихлөө. Богд хаан алтан ургийг хөтлөнө. Би Богд хааныг хөтлөнө. Жонжод байж дээ. Нэрээ чамд хэлээгүй юм байна. Танаа удмын харц язгуурыг халж, язгуур ухсаг мөрлөхөр болсон. Чи тэр отог жинсэн ав. Энийг би өгье. Уулын чамааг их том баян худалдаачин болчоод явахыг хүсэх байх гэсэн чинь. Иймхэн хоёр чулуу хүсч байх ч гэж дээ. Танаа монголчуудыг ойлгохгүй юм. Гэд отог жинс хэмээх хоёр чулууг түнд сарван харуулж. Ма. Гэхдээ чойдог алган тослоо. Алган дээр нь тавихад хоёр нүд нь том болж нүдэндээ читгэхгүй эргэлдүүлэн харахад нь Майкл. Монголчууд гинэн хүүхжиг улсууд юм да хөөхий. Тэгэхээр өлөн чон шиг юмнууд үүрлэлгүй ял тавьд. Гэж хэлээд сүүхэндээ сун давхин одов. Энхүү чойндөг хэд хоногийн турш арх хүн хөлжөрхөхтэй хүүгээ чумартан цэнгэнэ. Нарны тусгал тооноор тусахад гэрд тулгын гал шат батхийн шатна. Гэрийнхээ тооноор тусах нарыг нүдэн хагасныг хараад ярглан гараараа тэмтрэн усхайхад шивгчин хэдийн ус тавьсан харагдана. Чойдөг хагас өндийн суугаад уснаас авч ум босон суухад гэрд ойрд хүн байсан шинж өөр алга. Тэрээр босч гадаа гарахад хашаанд хасаг тэргүүд энүүлэн тавьсан харагдана. Мөн хашааг цэвэрлэх барлгууд эн тэнд явж харагдав. Даамлаа! Манай хүнийг харв уу? Гэж чойдөг хажуу зогсоо хашааны даамлаас орилон асуухад барлаг. Яваад удаж байгаа! Эрэлгүй хэд онж байна! Гэвэ. Чойдөг ойрд дандаа шинэ болгон согтуурч гэртийн эрэлгүй уудснаа санана. Морбилд! Гэж хэлээд гэрлүүг орж хувцаан өмсөөд гарч ирэн шууд мордон давхилаа. Тэр өдөртөө давхсаар хадам өгшнийхөн гэрийн гадна ирэв. Морны уяан дээр хөгшин хоньны морноос өөр моргүй тул өөрийн мориг давхар уян гэрлүүд өгөхөд хаяалдаж болсон том жижиг гэрээс нохон чимээгэр хүмүүс гарч ирэхэд жижиг гэрээс чойдгийн хүү гарч ирээд аав ирлээ гэхэд үн чихэнд нь янхын сонсогдлоо. Чойдг тэр зүгт хүүгэн хайн харахад Боргрэс дэйлэн хаг суглан өмссөн хүн аава гэдгүй нэрв. Чойдг нүдэндээ ч итгсэнгүй. Миний хүү юу дээ? Мөн байна. Алив хэмээн сансан сэтгэлээ дэвтэн тэмрэн авч хүүгэн учиргүй үнсэн хөөцөглөв. Харин лам урд хар гизгэн урга шунжуулан хөх дайлан бан дэйлэн тодрон гэрийн үдэнд хөдлөгчгүй зогсон. Чойдг хүүгэн буулгаад гартан хөтлөн Гэм хийсэн хүн шиг хамрынхаа доо толыг гараараан үрж малгаагаан засан дөхөд нь лам сайн явж ирэв үү
гэж хэлэхэд нь сайн дуугархна гэсэн янзтай санаа намарч хүүгээ яаж олов гэж асуулаа. Ярвэл их хурд түүх болно. Ордоо гэж хэлэн эсхий үсгэлцэн орлоо. Тэр жил хадмын дан бэр гоох гэж байхад л ингэж сандарч байснаа санагалцав. Хадам аав нь хоймрт завлын сууж хөргөнийхөө тамхиг гартаан хийснэгэн хамартан сорж ээж нь цай нүдэн сууна. За та нар минь амглан сайн суусгаж байна уу гэд огт үзэгдэхгүй байснаа торгоор гойсон хөргөнэн эвэртэй туулаа үзэж байгаа мэт харсан дэргэний өвгөн эгэтэл шүлсэндээ хагчихсангүй хоолоогоо засаад амглан амгалан морилж байна уу? За хүүхэд дээшээ морил гэж тухаар харан цайцүү болон босцоолоо. За тамих хүрээний ганган харху болоо юу гэж цаагуура ёжлон тавлахтан чойдог. Гангарахч юу байхав дэ жаахан холдож болдгүй албатаа болчхоод гэхэд дэргэн хүүхнээ сайн сонссон. Ар халахын заяа сугыг алтаар хэмжиж болохгүй юм шүү дээ хүү минь. Заяа суган заасан дэнгэртэй гэдгийг мэдж байгаа байз. Эрт ухаарлгүй оройдчихлоо гэхэд нүднийх нь өөрчлөгдөжээ гэж бодов. Чойдог харин тийм ээ. Би тэнд нэлээн удах болоод байгаа. Хүү ихнэр хоёр минь эндэ байсан дээр байх. Би зав цагаараа эргэж тойрч байда гэхэд дэргэн тэрэн дээрээ миний охин ч хүрээн дасахгүй биз гэв. Чойдог ава энэ гэд алтын имбүү гарган харуулхад дэргэн сайхан харагдж байна. Оройд нь хөршхүй жаргалд хүргээд яролд нь хөршхүй зовлон дунгаадаг гэдэй хүү минь. Жолоогоон татчал яваарай да гэж хэлэхэд нь тухан илэн хойшоон тэнийн суугаад одоо энэс холдно гэв. Төрийн суг заасан цагт чинь л би чамд охин хүү хоёрыг чинь буцааж өгөмц гэж дэргэн хилээд буруу харан суув. Чойдгийг гарсны дараа өвгөн эргэн харж аяхта цаг очлоод энэ хүүгийн хар зөөрчлөгдөжээ. Ламайгаан өгөхэрэг байна уу да гэд эхнэрлүгөө харахад нь ээдэ угийн давлын хүн хөрөнгө харахаараа цогшдог жамтай гэд толгой сэгсрэн босоод гарлаа. Дэмбэ тэргэн дээрх бараг буулгуулан ордонд авчирсан хүнсийг шалгана. Ордны жижиг хаалгаар бөөм бөөн юм үрсэн хүмүүс барааг нийлүүлж байгаа болтой бужигналдан. Дэмбэ наадхан дээр тавиарай гэж туслахуудаан захиран зогсож байснаа онгорхой жижиг хаалганы дэргэдүүр олон хүүхнүүд шагалт явахыг хараад ээж тийшин харж байснаа наадхан харж угаарай гэчхэд жижиг хаалганы дэргэд очин хүүхнүүдийг нэг бүрчлэн хараад амандан бутнан хажууд нь хүн ирснийг ч анзаарсангүй. Сайхан хүүхнүүд байх юм. Ордонд ирж байгаа мах та гэхэд цог үгүй дээ. Наад улсын шүүх тамгын бичээч нар шинээр байгуулагдсан яамны хянах засах хүүхнүүд. Тэгэхэр чинь ярганы хүүхнүүд байх нэ гэж дэмбэ асууснаа гэн тэргэн хараад эцэг чинь гэд сочход цог ард нь ирж гисэн нэмсгэлэн зогсож байв. За тэр хилээгүй юу? Чи надаас төрүүлээд хүүхнүүдийг мэдж байхад гэж энийгээд хой хой тэр наа талын дун зогсож байгаа хүүхэн чам таарна да гэд цогийн хэнцүүнаас доктор нь тонгойч хэлэхэд нь цог гэрэл гэдэг юм а гэхэд царайн бараан нүрлүүн хараад урамгүйхэн арайхан гэж бутнахад аюуш чав гэж цог хэлв. Дэмбэ дууралгүй урд талынх нь уруугараа нүрлүүн харсан чигтэн дохид нь сийлэн гэхэд дэмбэ за за миний насны юм байна уу? Би чамаар л ихнэрээ хайлгсан дээр юм шиг байна да гэж бутнахад цог тэр танд яг таалагдана гэхэд дэмбэ аль нь ү гэд гунгсан сайхныг хайхад цог хамгийн ар толгойхыг заахад махлаг бор ахлах авхай бололтой харагдана. Дэмбэ урам муутайхан жаа тайлгаж харснаа одоо ч нэрэ гунгсан сайхан маныг яаж тоогоо аж дээ гэв.
Сого, хажууд нь ч чадахгүй байж, яах гэж ингэж нууцаар хардаг байна. Гэж хэлээ тэр хоёр цааш явснаа цог солон гэрлүүгээ алхлаа. Цог сурсан зангаараа нарийнхан гудмаар алхана. Энэ тэнд тарлант нь цас тогтсон болохоор гудам жаахан гэгээтэй дулаахан намар болж байлаа. Дахирлдж барьсан хашааны завсраар харагдах дүгэр гэрүүдийн тооноор гал улалдсан уур савсан. Гэртийн очилгүй утсан болохоор хашааныхаа хаалгыг тэмтэрэн болгоомжтойгоор түлхэхэд хаалга зөөлхөн шууд онгойчхов. Цог сэжиглэн чимээ гаргалгүй гэтсээр хашаа руу ороход умгар гэрийнхэн тооноор гэрэл гарч бас уур савсаж байв. Жаахан ажиглаж хизээч билээ эхнэртэйгэн байхад гэртийн ирэхэд нь тооноор нь ингээд уур савсаад байж байдагсан гэж бодоод жаахан хар зогсноон баг зэрэг мушиж манайд хүн ирж дээ гэж бодсоор хаалгаан зөөлөн түлхэн ороход нь гал дээр мах буцалж байлаа. Мөн хоймөрт нэгэн хүн буруу харан унтна. Дээлийн харахад хятад торог байгааг ажиглан хүмүүний биш үст дээ гэж бодоод хэн ирэв гэхэд нөгөө хүн эргэн хараад би байна хэн бэ гэхэн хүүн байлаа. Миний хүү юу та гэж хэлэн хамрынхан самсаа шархран хүүргээ хөмсгөн атран тань жадан харахад баатар ава хүүн ирсэн юм а гэж хэлэхэд сайн таньлаа. Гал цог нь бадарч бэн сайхан жавхалсан буржгар үсэн долготон сайхан шүдэн ярлсан босч дээлээ нөмрөн малгаа өмсөж аавтаагаан гар зэрүүлэн мэндлэхэд хүүгийнхээ магнайг татан үнсээд миний хүү саа явж ирэв үү гэхэд баатар та мань их ядарсан байх чинь гэхдээ шивгшин чулуу авахгүй дээ аав минь гэж зовнохот нь цог за тэгэд явсан гадар санын сайхан ихтэй л байлгүй дээ хөө минь гэд тэр хоёр хамгал сэтгэлийн гарган оройжонгон хөөрөлдөж хүүгийнхээ хажуугаар орон засан хэвдлээ. Цог маргааш аав нь хүүгэн богд ханд бараалхуулаад хамгаалтын албандан амнаа гэхэд баатар богд хан цааргалах болов гэж асуухад энэ аавынх нь мэдлийг хэлдэ хэмээн гангар гунгар ярилцсаар дуг хийцгээвээ.